Дөрөвдүгээр бодлого. За дөрөвдүгээр бодлогоор x, y гэдэг хоёр тоо өгсөн байна. За тэгээ x, y хоёрын арифметик дундаж буюу z тон 30 болвол x, y, z гэсэн 3 тооны нийлбэрийг олоорой гэж. За эхний өгөгдсөн зүйлээс бүгдээрээ z-ийн утгыг олчихъя. За тэгэхээр z-ийн утга буюу x дээр нэмэх нь y-ийн утга гэдэг нь юу болох вэ гэхээр x дээр нэмэх нь y хуваах нь 2 тэнцүү 30 гэж байгаа бол x дээр нэмэх нь y-ийн утга нь 60 болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ нь бол яах вэ гэхээр x, y хоёр тооны нийлбэр гараад ирж байгаа гэсэн. Харин бодлого дээр өгөгдсөн байгаа z маань яах нь 30 гэдэг өгөгдсөн байгаа учраас бидний олох гээд байгаа x дээр нэмэх нь y нэмэх нь z гэдэг бол 60 дээр нэмэх нь 30 тэнцүү 90 болж байгаа гэсэн үг. За 5 дугаар бодлого. За 5 дугаар бодлогоор маань 2 шог орхих юм байна. За тэгээ 2 шогны буух нүднийхэн дугаар за ижилхэн байх ёстой гэж. За тэгэхээр бид нар хэдэн шоо байгаа вэ гэхээр үндсэндээ 2 шоо байгаа. За эхний шоо 6 янзаар буун. За хоёр дахь шоос 6 янзаар буун. Тэгээ хоёулангийн зэрэг хаясан учраас үржүүлчихвэл за нийт буух боломжийн тоо 36 буюу нийт үзэгдэл маань 36 болчихж байна. За үүнээс яг ижилхэн нүдтэй байх гэдэг маань өөрөөр бил 1-р шоо 1 гэж буувал 2-р шоо 1 гэж буух ёстой. За мөн яг үүнтэй адилханаар 2 2 3 3 4 4 5 5 6 гэж буuna гэсэн үг. За өөрөөр хэлбэл энд нийт хичнээн боломж байна гэхэл нийт 6 боломж байна гэсэн. Тэгэхээр бодлогын маань нийт үзэгдэл нь 36. За боломжит үзэгдэл нь 6. Тийм учраас магадлал маань юу болох вэ гэхээр боломжит үзэгдлийг нийт үзэгдэлд хуваах юм бол 6-ны 1 болж байна гэсэн үг. За 6 дугаар бодлого. За 6 дугаар бодлого маань бидэрт юу өгсөн байна гэхээр y тэнцэн 3x-ээс хасах нь 5-ыг өрчнө cosine x гэсэн функцийн утгын можийг олоо гэж байна. За тэгэхээр бүгдээр утгын можийг олохын тулд энэ cosine x гэсэн функцийн утгын можийг сонирхоод үзье. За өөрөөр графикийн тойрон байдалтай зурх юм бол за cosine x гэсэн функц маань за 1-ээс эхлээд за хасах 1 рүү буугаад за буцаад 1 дээр очдог. Иймэрхүү хэлбэр. За ингээд цаашаа хязгаараа өргөжлөн за урагшаагаас хязгаараа өргөжлөж байгаа гэсэн санаа явж идэг. За тэгэхээр cosine x-ийн хамгийн их утга нь бол 1 гэж байгаа. За cosine x-ийн авч болох хамгийн бага утга нь болохоор хасах 1 гэж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл яг энэ cosine x гэсэн функц бол хамгийн ихтэй 1 гэсэн утга авах юм байна. Хамгийн багадаа хасах 1 гэсэн утга авах юм байна гэсэн. За тэгэхээр бүгд энийг энийг хасах 1 гэж сэтгэл шууд үржүүлээ бодчих гэсэн. За яагаад гэвэл энэ маань өөрөө шугам хэлбэртэй байгаад таа гэсэн. Тэрний үгс өгөхлөөр cosine-ийн ямар нэгэн зэрэг агуулга даагүй байгаа учраас максимум минимум утга шууд тооцоод явах боломжтой гэсэн үг. За тэгвэл шууд бодчих. y тэнцүү 3-аас хасах нь 5-ыг үржих нь 1 гэхлээр хас 2 гэж гарна гэсэн үг. За нөгөө талаас y тэнцүү 3-аас хасах нь 5-ыг үржих нь хас 1 гэхлээр 8 гэж гарч байгаа гэсэн үг. Тэгэхээр өөрөөр бидний анхны өгсөн функцийн маань утгын мууч нь юу гэж гарах вэ гэхээр хас 2-оос 8-ийн хооронд байна гэж гарах нэ гэсэн үг. За 7 дугаар бодлого. За 7 дугаар бодлого маань f(x) тэнцүү a-гийн x зэрэг гэсэн хэлбэртэй функц өгөгдсөн байна. За тэгээд хасах 1.5 x-ийн хасах 1.5 дахь утга нь 8 гардаг болвол за x-ийн 0.5 дахь утга нь хэд гарах вэ гэдгийг олох гэсэн үг. За тэгэхээр бид нар хамгийн ихний зорилго нь бол энэ a гэдэг тоог олох юм бол функц өөрөөр бүгдээ олчих юм бол энэ утгыг олоход бүрэн боломжтой гэсэн үг. Тэгээд a-гаа олохын тулд бүгд яг энэ өгөгдсөн байгаа энэ хамаарлыг нь ашиглая. За тэгэх юм бол f хасах 1.5 гэдэг маань яг эндээ орлуулаад бичих юм бол a-гийн хасах 1.5 зэрэг нь за 8 гэдэг тоо болно гэсэн үг. За тэгээ бүгд цааш нь бичих юм бол за a-гийн хасах 2-ны 3 зэрэг нь 2-ийн 3 зэрэг болчих гэсэн үг. За эндээс юу гэж хэлж болох вэ гэхээр a-гийн хасах 2-ны 1 зэрэг нь за 2-оо гэж хэлж болно гэсэн үг. За энэ юу гэсэн үг гэхээр a-гийн 2-ны 1 зэрэг нь 2-ын хасах 1 зэрэг гэж болно гэсэн үг. За эндээс юу гэж хэлж болох вэ гэхээр a гэдэг тоо маань өөрөө 2-ын хасах 2 зэрэг гэсэн үг. За эндээс юу гэж харах вэ гэхээр a маань
4-ний 1 болно гэсэн үг. 4-ний 1 болно гэсэн үг. За тэгэхээр бүгд А-гаа олчих юм чи одоо шууд 0.5 орлоо бодвол боломжтой гэсэн үг. За тэгэхээр өөрөөр хэлбэл f 0.5 гэдэг нь юу вэ гэхлээр 4-ний 1 за 0.5 буюу 2-ны 1 зэрэг гэсэн үг. За 2-ны 1 зэрэг гэдэг нь юу гэсэн үг гэхээр язгуураа гэсэн үг. Тэгэхээр 4-ний 1-ээс язгуурах юм бол эцсийн хариу 2-ны 1 гэж гарна гэсэн үг.